За guys. Өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ ийш энэ би background руу явж байгаа. Background яг явж болдгоо үгүй гэж шалгаж байгаа. Тэгээ яг одоо би яг background руу алхаж байна. Би тэр ээж ааваас яригж мултраад энэ бичлэгийг хийе гэж бодож байсан. Одоо background руу явахаар ертөнцийн төгсгөл шиг юм гарч ирдэг санаач. Одоо тэр бараг л болохгүй бас. Ямар удаа явж. Онцаа. Юу? What? Ингээ background уу? Үгүй. Background. Where did I end up? Background болж байна манайхан. Юу вэ? Би background. Энд нэг аалз байдаг гэсэн. Яг background явж болдог юм байна guys. Тэр нөгөө аалзтай нь учрах уу? Oh my God. Oh my God. Одоо яг яах ёстой вэ? Аалз наа. Би нөгөө хүн ээж аавын дайлдаг болгоцсон. Одоо энэ аалзан дайрах уу? What? Эй, хийж. Юу вэ? Хаана вэ? Мартан. Oh my God. Oh my God. Oh my God. Йоо, background явж болдог юм байна guys. Йоо, энэ нэг нөөц төгссөн те. Oh my God. What a dream. What? Йоо. Тэр бүр аймар эвгүй байт юм шүү. Яг урдаас нөгөө нэг юм. Юу ямар хурдан хэлдэг юм. Wait a minute. Дахиад явах уу? What? Ээж дайрахгүй. Йоо. Ингээ ялч байгаа гэсэн үг үү лээ? За. За гарсан. Би нэг надад өгöd. За, тэд ороод байгаа гэж. Би түрүү юу лээ? Are there kids fooling around? Юу чи болдог юм байна гэж. За. Тэгээд бичлэг үзсэнд баярлалаа. Ерөнхийдөө бол backroom гэж байдаг юм биш үү guys. За, бой. Тэгээ нөгөө нэг хөгшин нөгөө нэг байшинтай өвөө байдаг шүү дээ. Тэр чинь тэнд байсан шүү дээ. Guys. Тэр өвөө тэнд байсан. Харах уу? Жоох өндөр гарсан бол харах уу? Тэгэл тэр өвгөний гэр манч тэрэн дээр очиж үзсэн чинь юм байсан гэж. Тэр хаалгаар бол онгойлгож болохгүй байсан. Тэгээ болохоор шууд цаашаа background руу явах болсон. За бай. За нэг болон subscribe дараарай..